сайн байна уу? Та бүхэндээ 2022 оны 11 сарын 16-ны өдрийн мэндийг ийм жимсэлдэг кактусаар мэдчилгээ төвшүүлээ. Ийм жимсэлдэг кактус байгаа. Ийм өргөстөө. Тэгээд энэ өндөр урган ингээд өндөр урхат нь ингээд мод шигтгэж өгч болно. Эсвэл дээш нь юмн дээр өлгөөд тэгэд өөр аяндаа ингээд гатгшаага савныхаа гадуур ингээд унжин унжиж ургаж бас болно. За жимсэлдэг кактус минь дотор юм жижигхан хар үртэй. Би нэг зүсгтээ энэ хар үрийн зарим нэгэн зүсгтсэн байна. За ийм гоё жимс гар нь том маш гоё цэцэг гар нь бүр гарын хаалганы дайны тийм гоё цэцэг гараад гоё цэцгэлдэг тийм гоё кактус байгаа. Жимсэлдэг кактус. Энэ жимсэлдэг кактусны энийг энэ одоо навчнууд энийг бас идэж болно. Энэ шиг гадна талын сайхан арилгаад тэгээ дотор талаар нь хоол хийгээд юм уу эсвэл хуураад идчих болно. Энэ витамин амин дэмэрхтэй тийм сайхан жимс байгаа шүү. За энэ үрийг та бүхэн аваад тариад өрчүүлээд олон болгоорой. Гэртээ тарж олон том цонхтой болвол. За ийм бас жимсэлдэг юм кактус байна. Энэ бол бүр том болж урган бас ийм жимс гар нь улаан юм уу шар. Би тэр нь улаан жимснийхэн зургийг аваад оруулж ирсэн. Ийм кактус байгаа. Гоё чихэрлэг амттай энэ хоёр кактус л. Энэ кактусаар болохоор гадна талынх нь энэ ногоон хэсэр нь савхидаг микс торгон савхисан байдаг. А дотор талынх нь гадна тал нь ийм залуу байгаа үед нь бол зөвхөн энэ өргөсөнд хусаал тэгээд хоол хийж болно, салат хийж болно, гурилд өнкрүүлээ шарж идэж болно. Тийм гоё жимс байна. Эрүүл мэндэд зэргийн сайн. Ийм өргөстөө тэгээд том ургадаг. Энэ өргөстөө ийм жимснүүд ийм кактусад болохоро одоо ялангуяа хими хор зөрхт мөрхтнээс гарч байгаа юм цацрагийг ингэж устгах гэдэг их сайн гэж байгаа байхгүй юм. Тэгээд хаалганыхаа хажуу тал нь л тийм газар тавихад бол сөрөг энерги урсгал одоо их халан хүүтэн юм салхи малх тийм хүчтэй энерги тийм салхи малхинд бол тийм сөрөг энерги урсгал орж ирж байгаа хүүтэн ингээд дааруулж байдаг тийм тэрийг бол устгах гэж байгаа юм. Тийм зэрс иймэрхүү кактуснуудыг та нар зургийнхаа хажууд юм уу тэгэхэд хаалганыхаа хажууд цонхныхаа хажууд тэгээд ингээд онгоор толгой даар урдах газрууд тариулах зүгээр. За ийм гоё кактусны өрнөд очин тэгээд та бүхэн нутгшуулаа тариад олон болгоорой. За ингээд та бүхэнд амжилт хүсье.